Өдийд миний охин том болоо бизээ. Өнгөрснийг шогалсан юм шиг, ирээдүйг зөгнсөн юм шиг өөр хүн ойлгохын аргагүй зургуудыг өнгийн харандаагаар ирээлж суугаа бизээ. Аавынхаа шүлэг бичдэг хилийг айхтар сураа бизтэй ээжтэйгээ. Ачтач ярьж байгаа бизтэй сайн сураарай. Алдаагүй цэвэрхэн бичдэг болоорой. Харагдсан бүхнээ багшаа сан асууж, харагдаагүй бодогдсон бүхнээ ээжээсээ асууж бай. Харин охин минь, аав яасан бэ гэж хаанхын хинээс ч битгий асуугаарай. Энийг хинч чамд хэлэхгүй. Ээж чинч үнэн хэлэхгүй. Бүү асуу. Эцсийн эцэст цаг хугацаа чамд бүхнийг хэлнэ. Энэ дэлхий дахин хэлж өгөх болно. Дорнын их суу билэгт найрагч эрмчний чойном хэмээх агуу ертөнцийн үргэлжлэл энд байна. Хайрт авийнхаа нэрийг дуудахч ирэхгүй үлсэн тэрээр ардчлал ирэх чөлөөний буйнаар өнөөдөр нүүр бардам чойном хэмээх сууд хүнээр овоглон ява. Чойномын маргаашийг бүтээж ява гурван сайхан охин бий. Хэдийгээр их ондоонч эцгийнх нь халуун цус цаг үргэлж бүлэглэн байгаа тэднийг өнөөдөр чойномын үрсад хэмээн бахархалтайгаар дуудах болжээ. Чухам ийм л эрхчлөөг амьд ах хүцагтан эрхэм найрагч хүсэмжлэн шүлэглэж байсан юм. Агуай их хүнийг амьдд нь танилгүй авсанд хийгээд уйлдаг ард түмэн минь хөөх. Гэхдээ цаг ирнэ. Гэрт маань, нийслэлд маань, гим зэмтэй их нутагт минь гидэн хөдөлсөн түмэнд маань. Тийм ээ. Чойномын найраг биллээн олж, эх оронд минь эрх чөлөө ирсэн. Суу билэгт найрагчийн маргааш энд зогсож байна. Мөнхө тэмүүлэн химээх энэ бүсгүй бол чойномын албан ёсны гурав дахь охин. Түүний үргэлжлэл. Цаг хугацааны эргэлтэнд бүдэрч тэмцэж явсан ч, өөрийнхөө үргэлжлэлийг үн мөнх орчлонд үлдээгээд үдэлсэний гэрчээ. Би ерөөсө юу яадаг юм аа? Аавын царай зүстөө болоо ер нь сандгүй мэдхгүй бид гэж нь хоёр нас гарантал байсан. Тэгээд аавыг өнгөснөөс хойш намаа ингээд том болоод ухаарахаар хүмүүс нэг ярьдаггүй байсан. Хаалттайч цаг үе байсан. Тэг учраас аавгаа тухай мэдхгүй байж аваад нилээ сүүлд хожуу мэддик болсон. Тэгэхэд сүүлд нь тэгээд галсаугаа дурваа агш Батарчгаа эдэлтэй уулзсан. Тэгэл аавын зур муургийг харж нэг зурдгаар ингээд байгаад нэг хүүхэд гэсэн юм аа. Охиндөө илгээх захидлыг тэгсэн чинь охиндөө илгээх захидлыг уншиж байл. Чамд битсэн шүлэг байна шүү дээ тэргээд. Тэгсэн чинь би амар баярлал. Тийм ба надад битсэн юм уу гэл. Тэгэл ээжээсээ очивол. Ээжээ энэ надад битсэн шүлэг юм уу гэсэн чинь. Уг нь хуулийн эгч чинь зориулж битсэн юм аа. Гэтэл чи шиг охин юм чинь чамд ч гэсэн хамаатай гэдэг. Тэгэж хэлчихсэн. Тэгэл чинь тэрнээс өмнө бол аавыгаа ерөөсөө сайн мэддэггүй. Ер нь түүхийн юу байж байгаа л. Түүх бичдэг хүн байж байгаа л он сарын 3 өчө шоронд орсон гэсэн. Тийм л ойлголттой байсан шүү дээ. Тэгэл миний хажууд нэг хамаа намаагүй юм ярьдаггүй. Ич мэддэггүй лээсэн. Эцгийн хайрыг мэдэхгүйсэн шүү дээ. Тэгээд эсэргүүний хүүхд гэдэж эцгийнхээ тухай мэдэхгүй байж байгаад сүүлд нь мэдхээр нэг гараад ирсэн чинь хүүхэд нь биш гэгдэж бас яваал. Наа энэ болохоор миний овог нэр солиулсан гэрчлэгээ хамаа. Тухайн үед нөгөө нэг аавар овоглож чадаагүй байж бас үлдэнэ яваа. Аа энэ цагаат орсон өнгөсгөл нэг юм юу гэх юм. Бүгд нэрд Монгол ардчид дээд шүүх юм уу гэдэг. Аа энд нь болохоор эрчим овогтой ч байна юм. 1969 онд улс төрийн хил хэрэгт шийдвэрлэгдсэний хянан үзэхэд уг хэрэгт хилсээр шийдвэрлэгдсэн тогтоогдсон бол бүгд нэрнд Монгол Ард Улсын дээд шүүхийн бүгд хурлын 1990 оны 4-р сарын 26-ны өдрийн 02-р тогтоолоор холбогдлого болгож цагаатгаа. Бүгд нэрнд Монгол Ард Улсын дээд шүүхийн дарга Дэмбэрэлцрин гэж. Миний аав бол гэхдээ их нэр хүндтэй. Монгол дээр одоо ч гэсэн мэддэг. Хаач ингээд яваад танихгүй байлч манай аав шүлэг үл хийж ээжээр уншаал найрхлын уншаал гэдэг би их
бахардаг. Ер нь бол гэдэг миний шүлэг нэг их тийм юу хайр дурлал өнгөлөг гээлэг тийм юм нэг байхгүй л дээ. Яагаад ч юм тэгэл ийм л толгойноос гараад идгээ. Толгой гудагч тэр хүн ийм байгаагүй. Тор галтан домбох цагта ихэмсгээр гдийч тоссон гарлуу нулимх төгтөг байсан юм. Тойр хувзэний ирэхээр одоо гуйлахчин болжээ. Тохуу торшлон гаргадан бусдын өмнө бүхийжээ. А энэ зургийг бол нөгөө чаймын үд сангаас ёсэн да аавын 75 насны ой зориулаад бүх хамаатан садангуудын тэрэлчид ингээд ураад найс нөхөд мөхтэй уургийн баяр маягийн тийм дурсамж тийм юу уулзт хийсэн байхгүй. Тэгэхэд бүх хүмүүст ингээд ирсэн бүх хүмүүст өгсөн. Надаа бас хуулийн эгччний нэгч эдэр тэгээд өгсөн л да. Энэ бол манай аавын юу төрсөн өвөлжөний зург юм байлээ. Манай том хүү их амгалан бол юу манай гэрээ оюун ухаан алдар хүн юм байгаа. Яагаад гэвэл ер нь их сэргэлэн цаваа багын тийм оюунлаг хөөхтэйсэн. А энэ дараагийн охин их учрал маань болохоор юу манай гэрийн гэрлгийг гоо үзэсгэлээ. Багын айгуу тийм мэрэл их хөөрх яг орсын хөвчл хөөхтэйсэн л та хүн болгоо их хөөрддөг байсан. За тэр дараагийн тэр нэгдний хэлцээд байгаа нөхөр бол юу манай гэрийн гац жаргал баяр байсалаа. Ер нь энэ манай гэрийн дуу шуугааны ер нь 90% энэ байдаг юм байгаа. Энэ байхгүй бол тэгэл өгүүлэл байгаа мөртлөө байхаар нь хөө чиний хэсгэ чимээг байгаа 5 минут чимээг байгаа чигээр бүр гуйгаад эсвэл толтой их хөдөлгөөнтэй сэргэлэн цаваа хөт. А энэ унтаж байгаа баг маань энх ундрал гэдэг. Энэ маань манай гэрийн хүсэл мөрөөдөл ихтгэл найдвар байгаа. Бит хоёрын. Ингээ манайх юм хүн болгоны мөрөөдөг юм дөрвөн сайхан эрдэнтэй. Дахин уламт аж төрж байгаа мөнхөд юмлэн нөхөр дөрвөн хүүхдийн хамт амьдарч байна. Хоёр идэхгүй хоосон хонохгүй ява энэ бүсгүй дөрвөн сайхан үрээн хүний зэрэгтэй өсгөх гэж чадах бүхнээ хийж ява. Өнөөдрийн нэвтрүүлгийн баатар Чойнмийн зээхүү Отгон баатрын энх хамглан. Айлын гал голомт залгах ууган хүү тэрээр өвөөгийнхөө тухай энхүү ярьж байна. Миний бодлоор бол хүмүүс манай өвөг тэгтэлд цаг үеэсээ өмнө төрсэн хүн гэж тэгтээ би энэ тест санал нийлдэг үү? Цаг үеэсээ өмнө төрөөгүй яг хэрэгтэй цаг үедээ төрж чадсан тэр хүн бол хүмүүс дээрх чөлөө гэж юу гэдэг одоо хүний хүссэн эрх чөлөө тэр сайхан амьдралын аз жаргал хайцсан бэ гэдгийг ухуулж чадсан. Хүмүүс өөрөө яагаад аз жаргалынхаа төлөө хичээхгүй байгаа юм бэ? Хин нэгэн бидний хилийг хорих эсвэл хин нэгэн бидний үзэл бадлыг хорих эсвэл гэдгийг тэр хүн хүмүүст ухуулах гэж заягдж төрсөн гэж боддог. Яг хэрэгтэй цаг үедээ төрсэн хүн манай өвөл. Тэгээд би бол өвөөхөө үрсэд бол тэр одоо Чайн гэдэг хүний үрсэд болж төрснөөр бол бахархдаг. Мэдээж тэр том хүний үрсэд заавал сайн явах ёстой. Хичээч тэр хүний нэрийг газар унагаж болохгүй. Магадгүй хин нэгний хүүхэд хин нэгний ач үрсэд гэж байгаа мөртлөө тэр хүн хүнээс бусдаас ялгарх юмгүй байж болохгүй гэдгийг би сайн мэддэг. Чи Чайнми үрсэд гэдгээ юугаараа ялгарх юм? Бусад зөндөл ингээл гэрте хөвтчээдэг хүмүүс байгаасд гэдэг. Тэгээ тийм байхыг би хүсдэг. Гэхдээ би яг өвөөгөр бол өөрийгөө татдагмааргүй. Би яг өөрийнхөө хийж бүтээснээр бол ирээдүгээ дүгнмээр юм. Өвөөгөх сүудэр дорвш яг өөрийгөө бас өвөөтэйгээ дүүцхүүц хүн болгохыг хичээдэг. Ийм л хэрсүү ухаантай, хэвлүүхэн ирээтэй энх амглан энэ жил 12 дугаар ангинд төгсөж байна.
Дархан уул аймгийн 15 дугаар сургуулийг онц дүнтэй төгсөж байгаа түүнд үзэг цаас нийлүүлэн шүлэг төрлөх, амьдралын олон өнгийг зурх авьяас багаас нь тодорчээ. За 3 настай уншиж сурсан да. Тэгээд 4 настай юм бичиг оролт бол. Тэгээд энэ 3 настай бол уншитгэл болсон байсан. Миний хүүчин анх ерөөсө өсвгнүүдийг ивэгаал асуугаад энэ юу ингээд хооронд нэгэл нийлүүлж бичээд энэ юу гэж ингээд ямарч утгагүй юм бичээд ингээд асуувал. Тэгээд аав нас ингээд хязааж өгсөн л дөө. Алим зурж аваад алим гэж ингэж тийм алим гэдэг аа өсөр орд идэргээл гэх мэтлэгээр ингээл зааж өгөл. Тэгээ 3 настада уншаа сурцсан. Тэгээ бүх ингээл гадаад өмг уншаад тэгээл бас нэг бичмэлээр бичихдээ арай дутагдталтай. Дараа нь үчээл тэгээл юу яадаг гэсэн. Бодоод 10-ын дотор бодоод хам сургуульд оруулчихъя гээд. Явсаваа хатад тэгсэн чинь 3 4 нас 4 настад нь оруулъя гээд. Син чи 4 настай хүүхэд авдаг сургууль байдгүй манай дэргүүр. Бид нар цэцэрлэгийн хүүхэд юу яаж чадахгүй танаа хүүхдээ ядарна олон цаг хичээл дийлхгүйгээд. Тэгээд хүлээж хүлээж аваад арай гэж нэг 7 настай авдаг хүүхэд 6 настайд нь шалгалт өгж аваад оруулсан. За ингээд нэг манай их хамглан маань ерөөсөө маш авиаслог. За хичээл одоо бүх төрлийн хичээлдээ маш сайн. За тэгээ анги хамт олонхоо одоо мэдхгүй чадахгүй хичээлүүдэд нь зааж тусалж өгдөг. Өөрийнхөө мэдлийг бусдаагаа хуваалцдаг. Тэгээд хуваалцсанаар өөрийнхөө мэдлийг илүү их батжуулдаг. Тийм маш сайн анги нөхөр гэж би хувьдаа боддог. За манай их хамглан нь болохоор анги хамт олон болоод сургууль аймгийнхаа нэрийг за улс аймаг бүс тэгээд улсын олимпиадуудад маш амжилттай оролцож одоо анги хамт олон те сургуулийнхаа маш өндөр өргөж байгаа тийм тэргүүний сурагч гэж би өвдө боддог. Инх амглан болохоор ерөөс хүний ааш цанг олохтой угаасаа сайн хинт яаж төхөрөлж харьцахаа бүгдийг мэддэг болохоор бүрийн амжилт өгнөхөө гэж итгэж байгаа. За тэгээд манай инх амглангаас маш их үлгэр жишээ авахар зүйлүүд маш олон байдаг. За манай инх амглан маань ерөөсө үгийн баялаг их сайн тийм айгүй гоё шүлэг цохол бичдэг. За маш гоё зурдаг. Тэгээд ерөнхийдөө бол хуу хүний зан чанарын хувьд яриад үзвэл яг л нөгөө эрдэмтэй хүн даруй их мөрөн дүлгөн гэдэг шиг их даруй төлөв тийм замтай. Тэгээд ер нь хилүүд та айцсан байхгүй их тусч тэгээд шудраг өгт гэж би хувьдаа боддог. Тэгээд инх амглантаа би 7-р ангиас шинэ ангид суугаад би хоёрыг ангийн найз болоод нэг нэгэндээ заах зүйлээ заагаа зөвлөх зүйлдээ зөвлөө тий үзэл бодлоо солицох үедээ солицоод яг одоо өнөөдөр хүртэл явж байна. За тэгээд өнөөдөр ингээд энэ ангиас салаад ингээд яг амьдралын хэвлэл төл тавиад өөр өөртөөхөө замаар явна гэдэг бас жоохон эвгүйлээ. Гэхдээ яг хоо дараа ингээд хэдий бид нар ингээд салж байгаа ч гэсэн цаашдаа ингээд найс нөхөр хэвээр явах. Намайг оргилд байхад нүд бүхэн намайг ширтэж, нүсэр бүхэн намайг сөгдөж, нүцгэн үнэн хүртэл дээлэн давхарлаж, нүгэл бүхнээ надад илчлэн. Намайг нүхэн дунахад уруул бүхэн намайг нулимж, хуруу бүхэн намайг чичилж, хуучин бүхэн надаас төрүүлж, худал хуурмаг надаар даажигнана. Намайг байхгүй байхад хинч намайг санахгүй байж болно. Хин нэгэн намайг санджч байж болно. Хэсэг нэгэн нь алтан өнгөтэй хорон үгийг хид хидийг хойгуур минь унгаж байж ч болно. Намайг байхан болоход бүгд л гаднаан үйтгар хүник, бүгд л гаднаан үй гашуу, бүхний тэр нулимсан дунд бүдгхэн нэг инээмсэглэл байх вэ. Зарим хүмүүс бол ярьдаг төртөө тэргүй төрөөд үхэхийн хооронд амьдрал ямар ч байсан яа гэж ярьдаг. Гэхдээ энийг би өөрөөр бодглолтой. Амьдрал бол бидний төгсөн бэлэг, магадгүй боломж. Тодорхой хугацаа өгөөд чамд үүнийг хий чадсан нэг нь тэр үедээ ад жаргалтай байгаад чадаагүй нь өөрийнхөө дотроос тэгж гонигтай ч юм уу эсвэл өөрийнхөө шийтгэлийг өөрөө дотроо гаргачихдаг. Миний үеийн залуус хүүхдүүд хэд зарим нь сайн явж байгаа зарим нь бас онцгүй байгаа ч зарим нь байгаа. Зарим нь эцэг ихээр тийжэлж одоо хитрхи дураараа болцсон ч гэх юм уу зарим нь бол хичээл номдоо шамддаг өөрийнхөө төлөө гэсэн эрмэлзэлтэй. Гэтэ яг хамгийн гол зүйл нь өөрөө өөртөөс нь шалтгаалах бах. Тэг бүх юм
Тэгээд ямар одоо ямар байгаа ч хамаагүй чи өөрийгөө өөрчилж чадах юм бол хинч болж болно. Гэтэл тэр үеийнхэндээ хэлмээр байна. Амгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газартайгаа хамтарч сурах хүсэл эрмэлзэлтэй онц сурдаг маш их мөрөөдөлтэй нэг сурагчид Отгон Дэнгэрлэг сургуульд 4 жилийн сургалтын төлбөрийн 100% ирэх мөн 4 жилийн дотор байрны 100% ирэх ингээд 12 сая төгрөгтэй тэнц хэмжээний тэтгэлгийг хайрлуулах гэж байна. Ингээд Отгон Дэнгэрлэг сургуулийн энэхүү тэтгэлгийг манай агуу яруу найрагч Чан Максны зөөхөн их хамгаалалтанд дарджуулж байгаа ба. Тэр би яг шоконд орц. Тэгээд юу ч хийж чадаагүй гар хөл чичрээ сандраад айгүй сонин байдалд орсон. Магадгүй миний амьдрал хамгийн чачралтай үе байсан байх гэж боддیں۔ Гинт огцом 12 цаг гээд хэлэнгүүд нь мэдээж ям ч хүн тэгж сандрах байх л та. Манай гэр бүлийнхэн бол баяртайгаар хүлээж авсан. Манай ээж баг уйлчихсан байсан. Яг ийм төрөснийс яг одоо л гарч би яг хүүхд төрөс найшиг одоо л гарт энэ хүн ямар ч лээсэн сайн хүн болох юм байна л гэж хүлээж авсан. Манай аав ч гэсэн баярлдгаар би манай их ер нь ааванд дуугүй чимээгүй байдаг сэтгэл хөдлөл нь дотроо өгдөг. Гэтэ манай тэр үед бол айгүй их баярлсан байсан нүдэндээ нь гэлт мэдгэжсэн. Байн бай инээгээд аавыгаа тийм байхыг баг нэлээд удаан хугацаанд хараагүй. Отгон Баатар ахын үед манай багийн DBS гээд Тархуул аймаг телевизэд тэр телевизийн техникчээр ажилладаг ах байгаа. Мөнх Тэмүүлэгч маа та бүхний бид бүхний хамгийн сайн мэдэх нэрт яруу найрагч Чойномын охин байгаа. Энэ нэртэй яруу найрагч хүний охин манай баг дээр амьдарч тэрний өөр хүүхдүүд манд байдаг бид бүхэн бас бахархаж явдаг. Манай бахархалт гэр бүлэд энэ маа нэг байгаа. Дэмжээ дэмжээд явдгүй бас тийм хүмүүс байдаг. Эдний гэр бол маш жижигхэн жоохон дэмжлэг хүүхд маш сайхан хөдөлмөрлөд явдаг. Маш хөдөлмөр чайл. Энийг олж сонгож энэ хүүд энэ сайхан тэтгэлгийг өгж цаашдынх нь ирээдүйд тусалж байгаа энэ сургуулийн хамт олонд бас маш баярлаа гэж хэлмээр байна. За манай гэр бүлээс ингээд миний үгээ одоосоо цаашдаа сурах тийм ээ. Хөрөнгө оруулж байгаа. Энэ хамт олон миний үг юм бас 4 жил сурах төлбөр байртай тийм ээ. Ийм бас том тусламж үзүүлж байгаа. 12 сая төгрөгний тийм ээ. Ийм дэмжлэг үзүүлж байгаа болохоор манай гэр бол маш баяртай байгаа. Тэгээд Отгон Дэнгэр их сургуулийн хамт олон тийм ээ. Цаашдаа хүн ажилт нь бас амжилт хүсье. Манай гэр бүлээс бас баярлалаа гэж. Тийм үнэлж хэлсэн. Тийм. Эн хамглан хүү амьдралын их далайд алхам орлоо. Тэрээр Отгон Тэнгэр их сургуулийн сэтгэл судлалын ангид суралцгаар хөлгийн жолоохон залах гэж байна. Өнөөдрийн нийгмийг, ард түмний амьдралыг заавал өөрчлөх хэрэгтэй. Би сэтгэл судлаач болж байж л хүмүүсийн үзэл бодол хандлагыг өөрчлөн шүү дээ гэж ярих. Суут найрагчийн зээхүүд амжилт хүсэж сайн сайхны хөрөөгөөрэй хүмүүс минь. Сэтгэх чадвар, математик, англи хэл, эрүүл мэндийн олимпиадын удаа дараагийн авраг, найргийн даг яруу найргийн наадмын дэд тэргүүн гээд баггүй амжилтын эзэн эн хамгуулангийн тухай Чойномын маргааш нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Амьдралыг урсаж биш, сүрж байж л давн шүү дээ гэсэн эн хамгуулангийн хан үгээр нэвтрүүлгээ жаргая.